Худалдан авах чүүгээр худалдан 8 өрнөн гэж байхгүй. Гэвч хүч шинхэр цахийн гадаа зогсож байгаа махны худалдаачид бие биенээ харан зогсож өдөр хоногийг өнгөрөөж байна. Өмнөх жилүүдийн мөн үед өдөрт 10-аас 20 ууц зарчихдаг байсан тэд өнөөдөр өдөртөө дээдлэн 10 ууц за бүр 8 хийхгүй харигч тохиолдол гарч байгааг хэлж байна. Үүний хувьд өнгөрсөн жилийнхээс хямд байгаа ч иргэд төдийлөн идэвхтэй худалдан авалт хийхгүй байгаагаас харуул ууцны үн баярын өдөр ойрт тусам өсдөг жишг энэ жил эсэргээрээ буурч мэтгэн гэж 8-ачид таамаглаж байна. 13-4 хоногийн хугацаанд та яг хичнээн ууц зарав? Аа, өдрийн 2 ууц зарах юм шиг. Өмнөх жилүүдтэй харьцуулахад энэ хэр хангалттай үзүүлэлт байна? Хөө, энэ жил ч ус ууц явахгүй юм шиг. Гүйлгээд нойдогоос таар байна уу? 250-аас дээш авчихсан хүн алга. Хямралн юм уу? Мөнгөтэй болсон юм одоо тийм л байна. Аа, тэгээд яг доод тал нь 150 мянган төгрөгийн мах байж л байна. 120-40 байна. 10 гаруй ууц зарчаад байна. Тий. Зарим нь 1-2-той байл байна. Зарим зараагүй байж лээ тий. Темирхүү л байна. Ноджин чи 350 400 хүрдэг гэсэн. Тэгсэн чи энэ жил чи дээдлийн ууц бол 250 280 өгчүүл тэгэл хүнтэйтэй л орчод. Би одоо эднийг зарахад одоо эднийг бол 180-аар 170 өгчээн. Ингээ 30 хэдэн хэлтэй л мах байгаа юм. Цагаан сар гэдэг нь цагаалганы ёс заншил баяр өөрөөр хэлбэл цагаан будаа бэрэс цагаан тос аарул өрөм зэрэг цагаан эдгээр ширээгээ дүргэж ууц шүүс тавьдаг уламжлалтай. Тэгвэл өнөөдөр баярын утаг алдагдаж би бинийхээ дээр гарах гэсэн баярхуу зан газар авч баян хосны ялгаа тэнгэр тулсан атла 300-аас 400 мянган төгрөгийн ууц хэмээх бөө өөхний хойноос бүгд туйларч нэрлэхүү замтнууд нь бэлгүүгээсээ болж ууц хөр шинэлэх юм бол шившиг гэж үзэн ахмадууд тэтгэврийн зээл аван чадан ядан бэлтгдэг гад жишг тогтоод байгаа юм. Би ч одоо 80 хүрч байгаа юм чи юу гэж өсвөө тавих вэ? Энэ хэд чин ууц автраад өгдөө. Одоо яах вэ? Одоо тэгэл энэ муу сайн хэдийн хөөгтүүдийг зулгаа галах юм даа. Миний тэтгүрч одоо юу лээ? 200 үлээ. Тэгээд хаанаа ч өрөхгүй би чин сая 7 сар хүртэл авчихлаа. Тэгээд өнөөх зээл тэгэл яах вэ? Өнөө нэг маханд нөгөө заа нэг цагаа хэдэ тэгээ болоо штэ. Над өөр юу яах вэ? Тэгэл тэр нь тэгэл хүрхнээ үгүй мэдэхгүй. Зах зээлч одоо тэгэл юм хэцүү биш. Өстөнө дээрээ толгоогоо олохгүй дараа нь толгоогоо олохгүй гэж чи болоод эдийн засгийн хүндрэл иргэдийн худалдаа авах чадварт эндүү нөлөөсөн энэ жилийн цагаан сарыг ууц хүү тэмдэглэх уриалга гарах юм бол ард иргэд хэр дэмжих болоо гэсэн санал асуулгыг 100 хүний дунд явуулахад 47 хүн ёс алдсан хэрэг болно хөвгшчүүл ууц биш өвчүү тавьбал утгагүй гэсэн хариулт өгсөн бол 41 иргэн дэмжиж байна эдийн засагт хэмнэлттэй гэж үтсэн байна. За үлдсэн 11 хүн одоохондоо мэдхгүй олонхоо дагах болно гэж хариулжээ. Үүнээс үзвэл арх биш сүү өргөж Андриа гэсэн төрийн тэргүүний ард нийтэд хандаж хэлсэн уриалгатай ижил ууц биш өвчүү тавьж шинлэе гэсэн уриалгыг улс нийтэр гаргавал ард иргэд дагахад бэлэн шахуу байна. Эдийн засгийн хүндрэл дээдлэгтээ тулсан энэ жил нэрлэхүү зангаа гэж бүх нийтээр ууц тавихгүйгээр шинэлж яагаад болохгүй гэж.